задача. Сценарий бурсука выцвели. Улаанбаатар цэргийн үрээний эртгэлэн салбарууд бидэн жигснийг илтгэе. Ёслын жигсаал командлагч бригадын генерал Цөвлөгийн Цөвлөгбаатар. Эрхэм нөхдийн амрын гэрээ. Эрхэм хүндэт генерал офицер ахлагч сонсогч төрүүч байдагч нараа, миний бие Монгол Улсын эрхлэгчийн сонгуульд ард түмнийхээ итгэл найдварыг хүлээн Монгол Улсын эрхлэгч төрийн тэргүүнээр сонгогдсон Монгол Улсын эрхлэгчийн тангараа өргөлөө. Монгол Улсын зэвсэгт хүчний эрхийн командлагчийн хувьд зэвсэгт хүчин төрийн зэргийн байгууллагын нийт бий бүрэлдэхүүн бэлтгэлч болон чөлөөнд байгаа ахмад дайчид та бүхэндээ гүн талархал илэрхийлж, улс орныхоо тусгаар тогтнол, аюулгүй байдлыг сахин хамгаалах эрхэм бөгөөд хариуцлагагүй боломт нь өндөр амжилт хүсэн ерөөё. Өвн эртний түүхэд Монгол төрийн сүлд темир мөнхөд ивэж явахын үлдээтэй сайхан ёроолыг өргөн дэвшүүлье. Монгол зэргийн сүр хүч Тог хямар үеийн үед мандан бодох болтугай Монгол Улсын төлөө зүтгэе. Ураа нөхтөө! Huh?